peniri. Сайн уу надад аа 12 15 нэвтрүүлэг эхэлж байна. Хүүхдүүдээ та нар өөр сургууль руу шилжиж яасан уу? Ер нь яа сургуулаа солих шаардлага гардаг юм бол? Хамгийн юм цахин болсон болсон гэчээд юм байцаа царайг юм зүгээр. Гүй тэгхгүй яадгийн шин сургууль чинь хувийн эргэ чинь цахимаар авахгүй заавал бичгээр авчир гэж юм. Би тэр их одоо хаанаа сайж олноо. За яах вэ? Өхгүй л яахгүй. Юу гэсэн үг юм? Би төрүүлж тэр их цахимаар багшид чи өвжиж миний хүүтэй багш нь танилцаад тэг шин ангитай чи хурдан тасдсан байгаа үст дээ. Йоо, ийм их ажил болох гэж яах гэж намайг шилжүүлсэн юм бэ? Юу гэсэн үг? Юу гэсэн үг? Тэр дээрс нь гэр хол яаж өвөл явах юм? Марлаа, манай найзын хүүхэд нь хятад сургуультай, хятад хэлтэй сургуульд яваад байна. Аав чи найзын хүүхдүүд орс хэлтэй сургуульд яваад байна. Энэ сургууль чинь өөрөө англи хэлний гүнзгийрсэн сургалттай. Миний үгийн ирээдүйд хэрэгтэй шүү дээ. Миний үе яагаараа ийм гой сургуульд явж болдгүй юм ер нь. Аа, эцэг эхчүүд ийм байдлаас болоод л хүүхдийнхээ сургуулийг сэлдэг юм биш. Харин зарим гэр бүл үнэхээр нүүх нацтай шалтгаанаас болоод сургуулийг сэлдэг. Ингээд хүүхдүүд айн байн сургуулаа солиод байхаар хүүхдийн зан төлөв сэтгэлзүйд маш их өөрчлөлт өгдөг гэж судлаачид үзжээ. Бидний дэдгэлийн төгтөг хоош аваад ир. Аваад тэр би бацуултээ би чамайг. Хоёо. Хөөе, тийм хайр юм байна. Хөөе, хөөе. Аваад тэр бацуултээ. Зайж байгаарай. Унши. Одоо багш орж ирж байна. Бацуулт аваад тэр. Аа. Оо багш. Энэ өдрөл манай ангид шинэ сурах шилжиж ирлээ. Тэгэд минийхөө өөрийгөө танилцуулаарай. Сайн байна уу? Намайг Боян сангийн Ган тулаг гэдэг. Би 62 дугаар сургуулиас шилжиж ирж байгаа. Тэгээд та хэд цаашдаа тусалд дэмжиж байгаарай. За ашгүй манай анги дахиад нэг хүүгээр нэмэгдэж байна. Багш нь их баяртай байгаа шүү. Хаан сумаар нь минийхүү. За тэг очоос очоос очоо. За эхний цагдаа бэлдээд хичээлд орцгоо. Багш нас хичээлд орё да. За багш. Намайг Тинтус гэдэг. Сайн сайн. Наа гэдэг. Сайн сайн. Манай ингэ шилжиж ирж байгаа чи баяртай гоо шүү. За. За яаж ийнэ та? Айгүй. Зүгтээ нэг. Одоо утгагүй дасаад ирнэ. Манай ингэ хугасаа бүгдээрээ шилжиж гисэн. Холонгоо байна. Бас нэг инх нарангээ дохин байгаа. Тэгээ ер нь бүгдээрээ шилжиж гисэн. Чи бас нэлээд дуу хөтөө хөт юм аа. Харин тийм ээ. Тавчлаа явцгаая. Ой, ой марлаа марлаа. Би өнөөдөр жижигрүүлв үү? Биш үстэй. Би үстэй шүү дээ. Ой, за ташгүй ашгүй. За би явлаа шүү. Тулаан хан гэв яа. Баярлалаа ингээ хаан. Гарлаа хан гэв яа. Баяртай. Ой, чи жижигрүүлэн шүү дээ. Би нойл орё. Ая. Ой. Чи ичэн их ингээ цэвэрлэгээж яахдээ юм баяртай дүүсэн. Найс нэг л өөр юм аа. Яасын. Цэвэрлэгээж яахдээ тэл үглэл. Ингээл огош үрдэж яахдээ ингээл үглэл. Би ахлах хэрэг цэвэрлэгээд ингээл үглэл хаа. Найс тэхэ байсан. Найс өндөр нэг л гой харц олж харсан. Ямар ийм үү? Гэ тэр бүр яг миний сонирхол байв. Гой өндөр нуруутай. Тэр шин сурагч сайн болсон юм шиг ч ээ. Харин тэгсэн. За чи тэгээд ангийнханд хэлээ яваад яваа. Гэхдээ шинэ сурагчтай хитгээд хэрэггүй дээ. Тэр чи юу гэсэн үг вэ? Яагаад өмнөх сургуулаа шилцсэн шалтгаан чи мэдэхгүй шít. Зодоо игээ түүхэд дээрлэхтэй байсан болоод сургууль нарахгүй ирэх нь төөсөн байж болно. Эсвэл өмнөх сургууль нь хитрэх юм уу байсан болоо шилцсэн байж болно шít. Пах! Чи хүний талаар ийм муухай юм бодож бас арайч болохгүй хаа. Гаднаа гялнцэг дотроо пялнцэг гэдэг шиг гаднаа ингээ даруй харагчаад гэсэн дотроо
зодоо модоо хийдэг амар хөтэй үл яах вэ? Үгүй харин ч эсэргээрээ өмнөс сургуультай хөөх юм дуу цөтэй болохоор дээрлэхүүлээд тэгээ шилжиж ирсэн байж болно шүү. Надаа л сонисон. За за мэ чи ерөөс өөрөө хог шүү. Хөө чи цэвэрлээч. Баяртай. Сони. Сантал мантал нь бийл тавханд дот. Айгуут. Ай. Ангийн нэг хүүхэд ганаар анхны хацаар татгадаад л ер нь ангид нэг хүүхэд шилжиж ирэхээр бүх юм сонирхол татаад бүр асууж лавламар зүйл байдаг шүү дээ те. Воо. Өнөөдөр би ангидаа ганцаараа. Энд чинь мадаггүй амжилт шүү. Ихэд гана хаан суудаг лээ. Марлын ард суудаг те. Ганаатай ойрхон суул мөн гоё. Энд сууд юм уу? Энд суул байнга нуруу хараад туулахад ч хэцүү. Урд нь суучих юм уу? Энд суучих уу? Самбартай ч ойрхон. Энд суухаар ч байн бай эргэж хараад тэгэл хашид загнуулах юм шүү. За, цаан суух вэ? Энд суучих юм уу? Ганааг харахад амар хуулахад ч эвтэйх ба. Ер нь багштай ярьж байгаа энд суна. Өглөөний мэд ганаа. Өглөөний мэд. Чи аль сургуулаас шилжиж ирсэн гэлээ? Би юу? Би 62 дугаар сургуулаас шилжиж ирсэн. Тэр сургууль чинь гоё юу? Гоё штий. Олон спорт уулантай, харийн сургууль байдсан болов. Байдаг л ах та. Үу, булангоо. Юу гэж чам шин сургуульчийг тайван болгооч. Харин тийм. За, судалтаа судалтаа. За, би анги нараа гэрсэн үү? Ичихгүй. Би харин сургууль штий. Сайн тийм үү. Марлаа би зац. Эхний цаг юу вэ? Хөөе, манахаа манахаа. Ангихаа. Хитрийн хүсэн хүлэгээд байсан цасны баяр болох нь. Йоо. Ой гоц. Хөөе, дэж та. Нам мэдээлэл чи хаанаас олж авсан юм? Доор зарын самбар дээр л өссөн шүү дээ. Тэгвэл баттай л юм байна. Хөөе, би цанын тэмцээнд орох шүү за. За, болж үуч энэ тула. Чи бит хоёр цанаар болгоно гэж юу хэлсэн юм? Юу вэ? Бэлгүй яа дээ. Чи л харааг болохоос өмнө жил би тусгай бэрэнд орсон юм чинь. Үй за тэр яах вэ? Ингээд цасны баяр төгсөөд бүүн баяр хөөр болоод байдаг. Тэгсэн чинь манай ангид нэг ч тишүүрээр гулгаж чаддаг хүүхэд байхгүй. Яаж яаж тусгай баяр нь л орно. Үй манайхаа. Манай ангийн ганаа хуучин сургуультай спортын олон дугуйланд явдаг гэсэн гисэн шв. Тэгэхээр тишүүрийн тэмцээнд ганаагаа оруулах юм уу? Тэгээд тэгээд. Би нөгөө. Ганаа чи ангид төлөвлөж ороорой за. Чадна зү. Амжилт. Чадна штэ манай анги. За амжилт. Амжилт. За хичээлд орё. За. Эхний цаг. Гэтэ гана яг ямар спорт цай гэдгээ найзуудаа хэлээгүй штэ. Яг юу болох вэ? Хүүхдүүдээс хичээд бүр дуу сусаар агаад анги төлөөлөө тэшүүрний тэмцээнд орохоор болчихлоо. Яана. Тэр тишүүр нь одоо яаж болох юм бэ? Оролдоод үзье. Ингэнгүүтээ нэг хүлэн хас байж бол ингээд тэгэнгүүтээ ингээд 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 гэдэг юм болоо. Яад юм болоо. Ингээд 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 гэдэг л. Энэ яг л оролдоод юм шиг байна. Оо энэ утас дуурж байна. Йоо, энэ танихгүй дугаараас мессеж ирсэн бах юм. Юу гэнэ үү? Хулангаа байна. Ангид төлөөлж орох гэж байгаад нэмжил төсөйг нь үү? Миний дугаарыг яаж авсан юм болоо? Ерөөсөө хулангаад хилээд үздэг юм билүү? Ерөөсөө залгана. Хаца. Хулангаа байна уу? Би чамд харин нэг юм хэлэх гээд ээ.
Хоёла сургууль дээр уулзах хэрэгтэй наа. А, одоо юу? Аан за тэгээ тэгээ. За. Йой. Ингиш нэг хоёла уулзах боломж олоо. Тэгэхэр тэгэхэр яг яах вэ? Куртка угаач. Хэн хаан куртка өмсчих юм уу? Хата тарах болов. Сэно сэно гана. Йоо яах вэ юу гэж хэлв. Энэ арай л том. Болонго миний куртки харсан уу? Тэ тань юу куртк байт юм уу? Тэгтээ тагараа. Нууд байгаа юм чи. Үгүй. Би ч өөрө куртктэй хүн шүү дээ. Миний цамц ус аднаацсан. Өмсөж байгаа юм чи. Үгүй. Би таны цамц өмсөж чад. Та чи том бигтэй шүү дээ. Чи юу нахтаа гэдэг юм мэдхүү? Чи том том юм өмсөд. Хүчгүй байна уу чи? Та дүүтэй гэдэг юм мэдхүү? Юу нэ шүү дээ. Октод чи юм бариун бариун юм өмсгөө болсон шүү дээ. Дандаа юм те гоё суул юм өмсдөг аахгүй. Аха би явлаа шүү дээ. Би одоо гарч ангийнхаа нэг хүүхдэд уулзах байхгүй юу? Та ээжиг ирэхэд хоолоо хийцэн, гэрээ цэвэрлэцэн, шал шавхаага угаацсан байж гараа заяо. Өө чи минь курт. Ана бас хулангаа дуулчихсан юм байх та. Тэгээд уулзах гэдэг юм болов уу? Аа, үгүй бол үнний хэлэх гэж байгаа юм биш. Гэтэ хулангаа бас бус хүүхдүүдээс илүү түүнд тусалж төвгүй яриа өгдөг шүү дээ. Ингээд найзууд олчих сайн хэрэг шүү. Яа, энэ ахын куртик арай л биш ээ. Куртик шаал тийм яваалаа. Яана. Хөө чи юм уу? Оо, би чамаа халаас өөр хүн байна гэж харлаа шүү дээ. Аа, сайн уу ганаа? Сайн. Би харин чамд нэг юм ойлгуулах гэдэй. Аа, би харин гадралж л байсан л та. Аа, тийм үү. Чи яаж гадралсан юм бэ? Харин чамааг надтай яриа өдөөдөө харна. Ойлгосон л та. Үу. Тайс чи энэ дээд цаа. Энд чинь л хасууд л ирдэг үсттэй. Аа, жан жан жан. Чи өөрөө энэ дээд цаа. Ганаа дууц шүү дээ. Гэхдээ би тэр нөгөө юу? Би чи бацалтай чи битээ голоор орж ирдэ л дээ. Нөгөө надад хэлчихсэн шүү дээ. Тэрийгэ хэлтэ бацалтай чи битээ дундар орж ирээд л та. Юу л гэж юу юу юу. Чи чимээг үеж. За ганаа. Би нөгөө юу ингэсэн юм аа. Би спортоор хичээлдэгч. Нөгөө тишүүрийн тухай ямар ч мэдлэг байхгүй. Өмнө нь аахт мөсөн дээр ч гарч үзээгүй. Аа, тийм. Хэлчихсэн юм. Ёо, чи дээрээ юу? Арай. Бодлаа нэг анги дээр багтуулаад нээсэн. Тийм ээ. Чи тэгээд анги дээр шууд хэлчихгүй. Та хэд намайг тшүүрээр гулгаж чадахгүй мэдх юм бол арай урмыг ч угалах байх гэж бодоод. Тэгээд чамтай уулзаж зөвлөлдөх гээл. Аа. За, юунд нь санаа зовдгий. Нойрхон мөсөн талбай байгаа ш. Тийш явал хэдүүлээ гулгаал сурчил та. Хөө нэрэ тэхүү. Шин сургач гэдгээсээ битгээ санаа зовоо. Ямар гоё юм бэ? Би өмнө хуучин сургууль дээр яг ийм асуудал гаргаад ингээ баалж ирсэн юм л та. Тэгээд дахиад ийм баалуу санаа зовоо. Аргагүй л дээ. За тэгвэл гурал явж болгоц сурвэ. Та тийм. Би сүмсэн талбай гэж үү. Чөөрийгөө шин сургач гээд өөртөө томоос том хаалт тавиад эсвэл би хуучин ангийн хүүхэд гээд хамраас өхөөд ах шаардлагагүй шүү. Одоо бүдээрээ сургуулаа сольж анги шилжэн суралцгаана. Хүүхдүүд бид нарт ямар мэдрэмж өгдгийг үетингийн найзуудаас асуух уу? Магадгүй та нар асуултынхаа хариу олцох юм билүү? Араа 15 нэвтрүүлэг зочны цагаар үргэлжлүүлж байна. Манай өнөөдрийн зочноор л усан цэрэг ах маань болон Монгийн цогцлбор сургуулийн сурагчт маань ирсэн байна. Өнөөдрийн ярих сэдвүүн маань шилжилт гэсэн сэдэв. Би эхлээд хүүхдүүдээсээ асууя. Та нар юу нэ сургуулаас шилжиж үзсэн үү? Та нар юу нэ өөр сургууль руу шилжинэ гэхээр ямар санагдчихсан бэ? Шилжиж үнэхээр хэцүү байсан. Сэтгэл санааны хувьд ч гэсэн. Тэгээд бүр хүчээр шилжижсэн. Миний хувьд бол нэгдүгээр талаар гэр хоол байсан, хоёрдугаар өөрөө би урлагаар явдаг хүн, урлагаар явдаг байхгүй юу? Тэгээд яг тэр сонирхлоо дагаад шилжижсэн. За би болохоор яг солонгос хэл яг ори гэж бодчихсон учраас яг анханасаа солонгос хэлд ори гэж бодож аваад а япон хэлд л ээж хоёр яг япойлен дээр хаа гэд тэгээд ээж хоёрынхаа яг ингээд ор гэсэн зүйлээр яг дагаад орсон. Тэгээдсэн чинь ер нь бол удаан хугацаанд яг явж исэн чинь яг өөрийнхөө
хийхийг хүсгөө байгаа зүйлийг сурахад ингээд илүү хүндрэлтэй санагдчихсан учраас Солонгос руу орсон. Та нар шилжиж очиход ямар санагдаж байсан бэ? Даах ингээд шилжиж очиход ингээд манай ангийнхан бол ингээд сайн хүлээж авсан. Би шилжиж орж байхад айгүй хичимхий хөглөдсэн. Тэгээд хүн дээрлэхгүй одоо хүн янз бүрээр хилүүлэхгүй гэхээс маш их хайдаг. Дуу цөтэй хөглөдсэн. Тэгээд даах шилжиж орж байхад ээж намайг бүр дэмждэг байсан. Тэгээд тэр үеэс эхлүүлээд найз нөхөртэй ч болоод бас дээрэс нь багштай ч сайн болоод тэгээд найз олох гэсэн хүүхдүүдтэйгээ найз бол чадаагүй жоохон хамсалтай байт. За яг Солонгос хэлний хүүхдүүдийг болохоор таньдгаас юм болохоор хартангуй гайг байсан. А тэгээд Солонгос хэлээ яг үсгээ мэдгүй орж исэн болохоор яг бусад хүүхдүүд маань болохоор уншиж чаддаг, бичиж чаддаг гэсэн болохоор надад ингээд за би ингээд энэ зүйлээс хоцорчиж тэгээд одоо ингээд хурдан нөхөж авах нь ингээд чухал гэсэн болохоор тэр хэсэг нь жоохон амирчсэн. Тэгвэл энэ талаар зочноос асууя. Манай төчин шилжижсэн үү? А би шилжижсэн өсвөр наснда. Тэгээд шалтгаан маань хэм бол одоо нэг хөдөө сумдын сургуульч 8 жил дэвдэг штэ. Болсроллоо дэвшлүүлэхийн тулд заашгүй тийм өөр сургуульд шилжих шаардлагатай болоо шилжижсэн. А бүлэгт нэг хүүхдүүд шилжиж авчихдаггүй. Тэгээд нэг таньдаг одоо багшийн таньдаг байсан мөлөө яасан блээ дээ. Тэгээд ямар ч байсан тэгэж ороод ангийн багшинд танилцуулжсэн баха. Тэгээд ангийн багшинд танилцуулаад тэдэр ангид орж исэн. Тэгээд яг нөгөө тухайн үед ихэнх нь багш нарын хүүхдүүд, дарга нарын хүүхдүүд те элит хүүхдүүд их олонтой тийм анги байсан. Азар те. Тэгээд тийм ангид нэг ангийн нэг хэсэг болоод орсон доо. Таны шилжиж очисон сургуультай хүүхдүүд ямар шиг хөвтэй гэж танд хэлжсэн үү? Хэлжсэн. Ерөнхийдөө нөгөө хүүхдүүд нөгөө дүгнж байгаа учраас те. Хүн хүн өөр өөрхөө харилцааны үр дүнд харилцагчаа дүгндэг шүү дээ те. Тэгээд ер нь бол нөгөө зарим хичээл дээр их нөгөө сайн гэдгийг төсөөлөгөө байсан чинь зарим нэг те бүх хичээл дээр биш л те би бол зарим нэг хичээл дээр төсөөснөөс илүү сайн сурагч байсан юм байна лээ гэсэн дүгнэлтийг бас сүлд нь хэлж ирсэн. Тэгээ шилжихэд бол ерөнхийдөө 3-4 том асуудал байна те. Нэг нь бол шин очисон газраа дасан зохицох те. Орчиндоо дасан зохицох те. А 2 дугаарт нь бол анги хамт олонтой дасан зохицох те. А 3 дугаарт нь багштайгаа одоо нөгөө заалгаж байсан багш нарыг өөрчлөгдөж байгаа учраас багштай дасан зохицохсон 3 ерөнхий шалгуурыг шилжиж байгаа хүүхдүүд даван туулдаг. Тэгэхээр ер нь бол дасан зохицох процесс бол хүн хүнд харилцаа адилгүй байдаг. Хүний төрхөөс ихсүүлээд хуримтлуулсан харилцааны чадвар те харилцааны чадвар дээр дасан зохицох үйл явц ерөнхийдөө тулгуурлаж явагдаг. Тэгэхээр хүүхдийн бол нөгөө дасан зохицох одоо чадвар бол харилцсан өөр байдаг харилцааны чадвартай адилхан. Тэгээд миний хувьд бол ялгаа авахгүй тий хүүхдүүдтэй адилхан та нартай тохиолдог бэрхшээлтэй адилхан зүйлсүүд энэ гурван орчныг тий одоо орчин дасан зохицох асуудлууд бол тулгарч байсан. А ер нь бол хүүхдэд шилжлээс үүдэлтэйгээр сэтгэл зүйн асуудлууд гардаг. Тэгээд тэр нь бол хүлэншөөрөгдөх гэсэн нэг асуудал байна тий. Тэр нь бол багштай хүлэншөөрөгдөх. А тэр хүүхд төчнээ нэг сургуульд ингээд за газар зүй хичээл түүхий хичээлийг ингээд судалдаг бай тээ судлаад нэг багшаар ингээд хичээ заалгаж гаад тодорхой хэмжээнд тэр багшаар хүлэншүүрэгдсэн байдаг тээ за лувсан царин ийм сурагч шүү гэдэг тээ хүлэншүүрэгдсэн байдаг а шинэ өөр орчинд тээ шинэ багштар очиход бол тэр багшийн хувьд бол лувсан царин шинэ сурагчтай тээ а тэгэхээр би дахиад эхлээд тээ одоо нөгөө хүлэншүүрэгдэх гэдэг юм уу тэр одоо үйл ажиллагаагаа би дахиад тэр багшид хүлэншүүрэгдэхэд бас хугацаа ордог тээ хүчин чармайлт ордог. А хоёр дахь нь хэлсэн нэг анги хамт олондоо хүлэншөөрөгдөх. А тэр нь бол мөн л ялгаа авахгүй тийм процесс бол бас хугацаатай явагддаг. Яагаад гэвэл тэр ангийн хүүхдүүд нэгээс нэг 8 дугаар анги хүртлээ тийм нэг анги хамт олон болцсон тийм ерөнхийн нэг манлайлагч нь тодорцсон тэр бүлгийн тийм тэр баг бүлгийн манлайлагч тодорцсон байдаг. Тэгэхээр хэд хэдэн мөн фракц туваагдсан байдаг тийм. Тэгэхээр шилжиж очиж байгаа сурагчийн хувьд бол тийм өөрийнхөө нэг орон зайг мэдрэх, би хаана тэр орон зайг үүсэхгүй те аль фракцт очих уч гэдэг юм уу те. Тэгэхээр орлогоодыг хийгээд тэгээ тодорхой хугацаанд бол хүүхдүүд дасан зохицдог. Тэгэхээр шилжилт гэдэг бол өөрөө дасан зохицох процесс. А дасан зохицох процессыг бол харилцааны чадвар те харилцааны үйл явцтай л жишч үзэж болж байгаа. Одоо ингээд маргааш нэг шилжих боллоо л доо. Тэгээд шинэ сургууль, шинэ багш, тэгээд шинэ хүүхдүүд. Тэгэл мэдээж яхаа айц төрн штэ. Тэр сэтгэл зүгөө яаж засах вэ? Ихэнх хүүхдүүдийн гардаг алдаа гэвэл нөгөө өөрөөрөө байж чаддгүй. Жишээ нь өөр баг зүүдэг тий, өөр маск зүүгээд шал өөр хүн болоод илүү нөгөө чөлөөтэй хүн байхыг хүсэж юм уу тий, илүү одоо юу гэдэг нь
мундаг хүүхэд болохыг харагдахыг хичээж, яг өөрийнхөө байхгүйгээс болоод их асуудал гардаг. Яагаад вэ гэвэл тодорхой хугацаанд тэр хүүхдүүдтэй 2 жил, 3 жил хамт байна шүү дээ. Нэг ангид байна. Та угаасаа нэг хэсэг хугацааны дараа буцаал тэр нэг хий өмссөн байсан маск чинь хулраал унаа шүү дээ. Тэгэхээр заавал тийм харцтайгаар тий. Заавал тийм нөлөөлтөгөр ор ихээсээ илүүтэйгээр би бол яг өөрийнхөө л анханасаа өөрийнхөө байвал танд илүү амар. Өөрийнхөө байх нь хүнийг тавтай байлгадаг. А тэгээд харилцааны явцад та угаасаа тантай ижил тий, тантай найзлах хүн гараад ирдэг. Жишээ нь нөлөөтэй охин болохын тулд тий, би нэг зүгээр кейс авчил да тий. Нөлөөтэй охин болохын тулд тамиг татаад эхлэе тий. Тэнгүүтээ нөгөө тамиг татдаг фракцтай орохын тулд ч юм уу. Тэгээд бусдад өөрийгөө дээрлэхгүй тулд ч юм уу тий. Тэгээд эхлэхэд ямар цаашаа хорт тий, танд хортой одоо үр дагаврууд гарах магадлал өндөр байдаг учраас би бол өөрийнхөө байхыг л зөвлөж байна. Ялгарлалтай хүүхдүүд байдаг шүү дээ. Тэгээд сэтгэл зүйн байдалд ингээд унагдаг хүүхдүүд бед итэр сэтгэл зүгөө яаж засах боломжтой бэ? Ирнэ. Тэгэхээр өсвөр наснд гардаг сэтгэл зүйн хямралуудын гол одоо юу нөх юм бол нөлөө нь бол өөрийгөө голох мэдрэмж үүдэх тий. Өөрийгөө голох. Тэгээд өөрийгөө голоход бол тий одоо гаднах төрхнөөсөө тэгээд хувцлалтаасаа ч гэдэг юм уу тий үүдэлтэйгээр та өөрийгөө голж эхэлдэг. Тэгэхээр эцэгчүүдэд бол би зөвлөхөд хүүхдийн сонголтыг өөрөөр нь хувцсны сонголт те хичээлийн хэрэглэлийн сонголт гэдэг юм уу те тэр сонголтыг өөрөөр нь хийлгвэл тэр хүүхэд сэтгэл зүйн хувьд давуу те за би нэг тод өнгө ягаан пүүз өмссөн байна те гэхдээ те тэрнээсээ жоохон санаа зовж байгаа ч би өөрөө сонголтыг хийсэн юм чинь те гэдэг итгэлтэй байдаг гадаа төрх юм байдаг шүү дээ те одоо нэг хээс төрхийн гэдэг юм уу те тэр нөхцөл байдалд бол бас их нөлөөлдөг нэг хүчин зүйл бол эмэгтэй хүүхдүүд ялангуяа нөгөө жоохон махлаг тий махлаг байдлаасаа ичих тохиолдлууд их байдаг. Тэгээ тэр нь бол одоо нийгмээс өгж байгаа тэр сурталчилгаанаас их шалтгаалдаг сэтгэл зүй нөлөөлж байгаа. Тэрний юу вэ гэвэл жишээ нь нөгөө эмэгтэйчүүдэд зориулсан нэг турах кофе ч юм уу тий нөгөө турхан эмэгтэй гоё сайхан гэдэг сэтгэл их явдаг шүү дээ. Тэр нь бол нөгөө бизнесийн зүгээр тоглоом шүү дээ тий. Тэгэхээр тэрийг бас хүүхдүүд бол нөгөө илүү их хүүхдүүд их нөлөөсөн байдаг учраас хүүхд өөрийгөө нөгөө таргаа харагдаж байгаа болов гэдэг. Эмэгтэй өсвөр насны эмэгтэй хүүхдээ таргаа харагдаж байгаа болов гэдэг айдас бас их байдаг. Тэгэхээр тэрийг бол нөгөө ээж эцэгх нь бол яаж засч болох вэ гэхээр те чиний эргэн тойронд махлаг гэдэг юм уу хүүхдүүд зөндөө байна те. Чи ганцаархнаа махлаг биш те. Махлаг танай ангид хідэн махлаг хүүхдээ ч гэдэг юм уу те. Тэгэхээр ээж нь ч гэсэн бас тэр тал дээр ингээд тусалж болно гэсэн үг байна. Би яг 70 кг байсан байхгүй юу? Тэгээ яг ингээд яг тэр 7-р ангич чинь 2002 он байсан. Тэгээд танхимаар ер нь бол 2-оос 3 сар хичээлсэн. Тэгээд тэрнээс цааш захин болоо карантинлэгдсэн шүү дээ. Тэгээд яг тэрнээс хойш би яг карантинд ороод 10 кг нэмжсэн байхгүй юу? Тэгээд 80 болжсэн. Тэгээд ингээд би ингээд өөрийнхөө гадаад төрхөнд ингээд яг ингээд сэтгэлээр унаад за одоо би одоо өсвөр насны охин ингээд болохгүй юм байна гэж одоо тэгж ингээд хасаад 20 кг хасчихсан. Тэгээд яг тэгээд хичээлдээ ороход манай ангийнхан бол сайн бүр илүү сайнаар хүлээж авч байсан. Тэгэхээр гадны төрхний өөрчлөлтийг чи ингээд хурдтай хугацаанд хийсэн байна шүү дээ. Тэгээд тэр нь өөрөө тийм байна. Тэгэхээр нөгөө чиний өмнөх 80 кг-ыг 70 кг-ыг нөгөө ангийнхан чи харцсан байсан тий. А чи эргүүлээд дахиад тэрнээс өшөөд тураад ороод ирэхээр яах вэ гэхээр чамд нөгөө үнэхээр тий мундаг лидер байна тий. Хүчтэй юм байна. Хийж чаддгийн байна. Аливаа зүйлийг хийгээвэл хийж чаддгийн байна гэдэг итгэл чамд төрнө. А хоёрдугаар чиний эргэн тойрны ангийнхан чинь те чамаг илүү хүлэн зөвшөөрч илүү хүндэлж те чадвар тэр чадвар чинь төсвөр төвчээр чинь бол бас те итгэж эхэлэн те. Тэгээ тэрнээс хойш тэгээд урлагаар яваа тэгээд амжилт гаргасан. Баярлалаа. Манай ингээд саяхан нэг охин шилжиж ирсэн. Тэгээд тэр охин юу үнэндээ амар даруухан болохоор ёо би яаж ангитаа нөгөө юу илээ уусгаж чадах вэ? Яаж юу нөгөө муухай юу анхны сэтгэл төрүүлэхгүй байх вэ гэдгийг эргэлзээд тэгвэл яг шинэ охин шинэ хүүхэд шилжиж ирэх юм бол ангийнхан хүүхдүүд нь яаж нөгөө тэр хүүхдтэй гоё сайхан сэтгэл төрүүлээд ангитаа хурдан юу тасгалах вэ? Та эхлээд шинэ хүүхдийн оронд өөрийгөө тавиад үзээрэй. Тэгэхээр нөгөө ажиглаад те хүүхдүүд шилжиж ирэхээр ямар байдгүй бусд яраанаас ч юм уу тэр зүйлийг ажиглаад тэр хүний дотор эхлээд өөрийгөө оруулж тавиарай. А тэгээд ер нь бол тэр хүүхэд яг эхний завсарлаган дээр маш их ганцаардсан байдаг тий. Яг багш оруулж ирээ танилцуулчихсан шүү дээ тий.
Тэгээд эхний цаг явлаа. Тэгээ хонгот гурван те. Бүх хүүхд босоо явна те. Зарим нь ширин дээр үлддэг. А тэгэхээр тэр үед тэр хүүхд хамгийн их ганцаар талтай байдаг. Ерөн шилжиж ирсэн хүүхд. Магадгүй тэр шилжиж ирсэн хүүхд ингээд нүдэрэ нэг найзыг хайж байгаа штэ нэг одоо нэг те. Надтай ингээд нэг хэдэн үг сольчих найзыг хайж байгаа. Тэгэхээр тэр анхны сэтгэлдлэр нь та бас те. Таны нүд те. Би ч юм чи надаас асуулт асуувал би чамд хариулахд бэлэн байна. Эсвэл би чамд сургуулаа танилцуулахд бэлэн байна гэдэг. Тэр сэтгэл зүй мессежийг бас өгж байгаа тий. Шилжиж байсан анхны өдрөө ингээд хүүхдүүд жоохон таагүй сэтгэгдэл авах байдаг. Авдаг. Тэгвээ тэрийгээ ээж аваасаа нуух тохиолдол бас байдаг байхгүй юу? Одоо жишээлбэл гадуур жоохон за гадуур хагдлаа тий. Тий. Харц марц ин хараад ингээд нэг муухай харддаг ч юм уу тий. Тэр мэригээ ээж автаа очиод тэлэхээр бас жоохон эвгүй байдэн шүү дээ. Аа бас эцэгчүүдийн нэг зарим гаргадаг алдаа бол ярилцаагүй байдаг хүүхдтэйгээ тий. За ийм шалтгааны улмаас ийм шаардлагаар тий. За ингээд өөр анги руу өөр сургууль руу шилжих боллоо тий. Тэгэхээр ийм шаардлага байна гэдгийг эхлээд хүүхдтэйг ойлголцсон байх хэвээр. Тэгэхээр хүүхд тий эцэгхийн шалтгааны хүлэн зөвшөөрсөн байх хэвээр эхлээд тий. Одоо гадуур хөгдөлт юм уу тий. Таагүй сэтгэл тэр хүүхд төрөхөд эцэгхээ буруутгахгүй нь шүү дээ тий. За аав ээж маань надад ямар ч ус ингэж хэлсэн гэдэг. Аа тэгээд бас тэр шийдвэрийг өмнөөс хэлж явах хэрэгтэй нэг 2-3 сарын өмнөөс ч юм уу тий. Богино хугацаанд бас шилжих шаардлага гардаг л да. Гэхдээ тэр хүүхдийн сэтгэл зүйг бэлтгэхийн тулд ийм шаардлагаар аав ээж хоёр нь ингэж шилжүүлэх боллоо ийм байна тий. Тэгэхээр тэр хүүхд яадаг вөхөр тархиндаа дүрслэн бодож эхэлдэг тий. За би тэр сургуульд очих юм байна гэдэг. Тэгээ аль болох тэр сургуульд нь өмнө дагуулж чод те яг бүр аль бис сур орхоос нь өмнө хүүхд цуглааг үйд ч юм уу те дагуулж чод те за энд ийм газар байдаг юм байна энд нь жишээ нь сургуулийнхын 0 энд юм байна цэвэрхэн эндээс авч болох юм байна гэд тэр орчныг мэдрүүлэх юм бол хүүхд өөрөө яад гэхээр хүн ер нь таагүй шинэ орчинд орж ирэхээр тэр орчноо яаж би энэ орчны яг аль хэсэгт нь байвал би тухтай байх уу те би яг энэ орчны орчноо ингээд таньж мэдэх хэрэгтэй таа ч гэсэн энэ студид орж шууд ингээд те би энэ зохсуул тийм зохсуул те ингэх юм бэ эндээс ингэх юм бэ гэдгийг ажиглаж эхэлдэг шинэ орчинд орох та ямар ч хүн те өөрийнхөө хүссэн одоо сургууль руугаа ороход зэгчүүд нь лен зөвшөөрөл энэ одоо анхнаасаа энэ сургуультай байсан юм чинь энэ сургуулаа төгсөн дээр юм шүү гэж одоо эцэгчүүд ярьдаг штеп тэр талаар надад бол ийм боломж харагдаж байна те би ийм ирээдүйн төлөвлөгөөтэй байна гэх юм уу ийм зоригтой байна те а би энэ сургуулаа за яг дүнгийн хөвд нэг чухал шиж болно те ийм чадвартай болж төгс ийм чадвартай төгсөөд зорилгоо маш сайн эцэгтэй тайлбарлах хэрэгтэй тэгэхгүй бол бас нөгөө эцэгчүүдийн хувьд тийм бодол төрдөг л дөө те одоо жишээ зулаа яах гэж байгаа юм бол те ямар шаардлага тийш явах гэдэг юм бол эсвэл хин нэг нь найз нь тийшээ шилжсэн чинь хамт шилж Монгонороо шилжий гэсэн чинь хамт шилжий гэдэг юм болов те хин нэгний нөлөөнд ороод ингэ шилжих гэдэг юм шиг ба гэдэг асуудал эцэгт байгаа шүү дээ. Тэгэхээр шилжилт гэдэг бол бас тоглоом биш учраас тантай маш сайн ярилцсан. А тас шийдвэр гаргуулах гэдэг байна шүү дээ. Аав ээжээрээ. Тэрийн тулд та зорилгоо маш сайн хэлэх хэрэгтэй. Би яг ийм зорилготой. Таны зорилго бүр тод байх хэрэгтэй тий. Эцэгхийдээ бүр ингэдэг авцтал нь тий. За ийм зорилготой байна. Би яг ийм зорилготой ингэж хүрнэ. Би над итгэлтэй байж болно тий. Тэгэхээр эцэгх бол хүүхдүүдээ угаасаа үргэлж итгэдэг, хөгжүүлэхийг хүсдэг тий. Сонголтыг чинь хүндэтгэдэг. За ингэж манаа нэвтрүүлэлт маш үнэтэй зөвлөгөө өгсөн зочин болон хүүхдүүдэд баярлалаа. Баярлалаа. Сургууль салих энгийн юм шиг хэрнээ биднэрт маш их сэтгэл зүйн дарамт үүсгэдэг юм биш үү? Энэ үед эцэг их ойр тойрны хүмүүсийн хандлага маш чухал. Хэрвээ та хүүхдээ шилжүүлэх гэж байгаа бол дахиад нэг хоорондоо ярилцаад үзээрэй. Баяртай найзуудаа.